Өдрийн мэнд тайлбарна байна. Өнөөдөр та бүхэндээ Ярангийн Хүүшийн амд байрлах Jade Villa зохицолгүй хотооны 493 м квадрат single house-ыг танилцуулах гэж байна. Нэг давхар нь 2 машины гараж, техникийн өрөө, зочдын ариун цэврийн өрөө, унтлахын өрөө, агуулгын өрөө, үндсэн болон туслах гал тогоо, хооллох хэсэг, зочны өрөөнөөс бүрдсэн. За, яг одоо өндөр гал тогооны хэсэг. Гал тогооны хувьд халуун дутах хоёр гал тогоотой. А мөн агуулгын өрөөтэй байна. А тэгээд мэдээж хэрэг хооллох хэсэгтэй. Jade Villa зохицолборт байрлах энэхүү тансаг house нь Америкийн чадварлаг интерьер дизайнерын гарын бүтээл бөгөөд rustic хэв маягийн дулаан элементийг орчин үеийн минималист шийдэлтэй төгс уялдуулан бүтээжээ. Хотын төвд байрлахлаа лагерт амьдарч буй мэт тайван амар амгалан уур амьсгалыг бүрдүүлсэн нь орчин үеийн тав тух чанартай амьдралыг эрхэмлэдэг гэр бүлийн төгс сонголт болжээ. Хоёр давхартаа гараад мастер унтлахны өрөө, дотроо хувцсны өрөө, ариун цэврийн өрөө, цэлгэр том террастай. Гурван хүүхдийн тусдаа өрөөтэй, хүүхдийн өрөө бүр тусдаа хувцсны шкафтай, мөн дунд нь ариун цэврийн өрөө байрладаг. Доод давхар буюу Б1 давхар нь амарч тухлан алжаалаа тайлах зориултаар төлөвлөгдсөн бөгөөд гэрийн кино театр, бильярдны хэсэг гээд та хүссэнээрээ тохижуулах боломжтой. Мөн дотроо ариун цэврийн өрөө, саун, агуулгын өрөөтэй тул чөлөө цагийг тав тухтай өнгөрүүлэх боломжтой. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 99 18 78 28 дугаар руу холбогдоорой.